энэ имэйл гэдэг. Имэйл. Имэйл энүүдээ суугаад явна. Аха. Морь унах бол миний хийх дуртай зүйл. Хэрвээ би банд нахын жинхэнэ охин байсан бол өдөр болгон морь унаад хонин явах байсан байх. Одоо юу хийж байна? Энэ юу гэдэг? Одоо энэ имэйлээ энүүгээр тогтоож байгаа. Аха. Тэгээд энэ дээр гисгээд энэ дээр унаад. За. Ингэхгүй энэ имэйл ойч шүү дээ. Энэ хоёроо тогтоо. Аа, за. Олон. Энэ Монгол мөрөө. Монгол. Хөөе. Их цоцаан устай. Цоцаан устай. Энэ хурдан мөрөө. Зүгээр мөрөө. Хоньны мөр. Хэрв ангал морь унахыг хүсвэл морины хаашаа эсвэл дөөгийн төрөлхийг дагуу явах боломжтой. Харин Монгол бол морио унаад энэ өөргөн уудам газраас хүссэн зүгтээ явж болно. Хэвтэж байгаа хонь хургалгаа хэвтэж байгаа хоньыг хараад явна шүү. За. Хонь хургалж яхад яг дэрэгдэн хавьдгийг шүү дээ. Яг дэрэгдэн хариулж явдаг. За. За. Гэртээ байгаадаа өнөө шоу шаадгаа өнөө жичгэн хургал. Аха. Чү. Жичгэн хургал шоу шаадгаа авчих шүү дээ. За. Моринад ийм сайхан байгальд явж байгаадаа би баяртай байна. Морин дээрээс бүх зүйлд ил төр ойрхон харагддаг. За одоо хоёулаа хонинд явангоо тэр овоон дээр очие. За. Овоог мэдвүү? Жаахан мэддэг. Тий. Жаахан тайлбарж өгөөрэй. За тайлбарлана. За. Монголчууд угаасаа эртээр үеэсээ ингэж уул усаа шүтэж ирсэн. За. Шүтэн гэдэг юм үү? Аха, мэддэг. Тий. Тэгээд орон хангайд дан шүтэж зайлгуурч. За. Сүү зайныхаа дээжийг өргөж. Ингэж явлаа болов. За. Энэ манай ахын дүүсийн овоо. За. Жилдээ ингээд усан бовтой сайн өдөр. Аха. Номон шууж. За. Орон хангаагаа баясгаж ламнаар авчих. Номон шуунаа тэгээд. За. 3 жилдээ ахын дүүсээрээ нэг тагтгийн. За. Дахин ихээр морь уралдаад бүх барилдаад. За. Хүүхдүүдэд бэлэг өгөөд. Аха. Тэгээ орон хангаагаа баярлуулж. Боо. Ятагаа байна. Машины гурд махта. За. За. Ийм овоо гэж ингэж орон нутаг баян хангаагаа шүтэж залуурч яадаг ийм юу босгодгийг. За. Энийг хоёлоо 3 5. За. Хэдээ. Чулуу өргөж болох уу? Овооны чулуу өөдөн тавьж болдгийг. За. Тийм. Ингэж хийх үү? Ингээд.
миний өвгөн. Гадны хүмүүс харахтаа малчид хинээс ч хамааралгүй амьдардаг гэж боддог. Гэтэл тэд байгаль дэлхингээ амьд гэж үздэг. Ийм болсон гарсан. Амьдардаг нутаг өсний нэгсэн энэ өвөнд би гэж банднах хэлсэн. Энэ өвөндөө амьдрал ахуу гэр бүл 5 хошуу мала даатгдаг юм билээ. Би ч бас энэ өвөнд өөрийгөө даатгсан шүү. За, бид хоёрын ургаан юмсэн шүү дээ. Тэр өнө хургандаа тэмдэг хийж. Тэ. Тэрнийг энэ энийг тэгээд бас нөгөө өндөр уул юу хямралдаг газар байлгуул бас мал идэ өсч өрж сайн байх шиг байдгийг. За. Энийг хоёлоо энэ овондоо өргөнө. За. Одоо энийг өндөр юунд өргөнө. За. Миний өвгөө. Ингээд. Яах нь одоо энэ нутагт ах нь олуулаа дөрвөн сайхан ахтай. Гурван дүүтэй ягаад тэгээд дөрвөн ах маань өмөрөө бурхан болсон. За. Яах нь нутаг усандаа байдаг болохоор нёогоо шүтэж сүү сайныхаа дээжийг байнга өргөж ингэж энүүндээ зайлуурч явдаг. Монголчууд угаасаа тэгээд уул ус газар руугаа их шүтэж явдаг. Хүн холбоотой гэдгийг шүү дээ. Энэ манай Норон хангаа бол үнэхээр энэ сайхан нутаг байна. Тэгээ би энэ ихээ хүчинд чи хэдэн мал мөн өсч үржиж миний амьдрал сайн сайхан яваа гэж би боддгийг. Ийм сайхан нутагт амьдрдгийн заах нь. Тий. За ойлоо аваад орчод. За. Тэгээд боцсон өнөө хонь хуруулах гэж байгаа юм аа. За. За. Тэр цастаа болоо харагдаж байна. За. Тэр чинь манай сумын хамгийн өндөр цэгийн хоёрт ордог их өндөрлөг газар. За. Тий, тэгээд энэ дээрээ сайхан өшөөтэй. Тэгээ эрэхтэй улсууд гардаг. Ямраас ирэхэд эмэгтэй хүн гардаг. Тийм сайхан болоо байдаг. Тэгээ энэ манай овоонууд ингээ яг нэг тарагддаг. Харин тий. За. За. Хонь хуруулах гэж байгаа. Тийм. Хонь руугаа явнаа. За. Нэг багын хүн барихгүй бол морин давхиж шít. Харин тий. За. Хонь руугаа яваа. За. Одоо хонь хуруулах. За. Чү. Ургалгаа хэвчж байгаа хоньыг хараад явна. За. Чү. Чү. Харж явахдаа бид хурглаа гэж байгаа хоньыг харсан. Анх удаа хургалж байгаа нь түнд амаргүй байсан.
Хонь хургалахдаа огт хөтлөггүй. Аврал хүсэж байгаа юм шиг байлаа. Миний хийж чадах зүйл зөвхөн толгойд нь илэх байсан. Их хориг хоёр түн удахгүй тэнгэрсэн. Ийм бол хамгийн гайхалтай мөч. Би хизээж мартахгүй байх. За энэ байгаль гоё байна уу? Гоё юм. Гоё юм. Байгаль их сайхан байна. Тий. Тайван сайхан. Тий, манай Хөвсгөл аймаг гоё. Тэрэн дотор бас манай Галцум гоё тийм. Тий. Тий. Тэгээд энэ гол нь та дандаа уудаг юм уу? Өөрөө сэрэггүй юу? Хэрэггүй инээсээ л уuna. Тийм үү? Цэвэртэй гоё. Байгалийн чинь. Миний өө тэгээд ер нь өдөөний өв нилээн сурлаа тийм ээ? Тий, жахан сурсан. Тий, сурсан. Монгол хэл сайхан мэддэг. Гоё байна одоо сайхан харьцаа. Гайгүй мэддэг. Яа та ах ихтэйгээ сайхан харьцаж байгаарай уцаар. Тий. Уцаар байнга харьцаж байгаарай. Харин тий. Би бас их баяртай байна. Ийм гоё сайхан сэтгэлтэй хүмүүстэй уудсан бас ийм янзын гоё газар очсон их баяртай байна. Тий. Энэ таны аавын нутаг гэсэн. Манай аав ээж угаасаа малчин улсууд байсан. Би тэгээд энэ төрөл өсөөд одоо тэгээд насаараа малтай энэ нутагтаа байна. Аавгаа. Тэгээд одоо надаас хойш манай хүүхдүүд ингэж байна. Тийм ээ. Ястаа гоё юм байна. Тий. Би тэр чигсээ одоо 3 охинтой байсан, 4 охинтой бол баяртай л байна. Би айлын баг уу? Тий, айлын баг охин баг. Эм бас гоё. Тийм байна. Ажилд их тус боллоо, ах нь их баяртай байна. Ах ихч хоёр нь одоо ах ихчтэйгээ харьцаж байгаарэ. Уцаар. Тий. Дахиж энэ Монголоор ирвэл ирнэ үстэй. Ирнэ. Тий. Магадгүй миний төрсөн аав ээжтэйгээ танайд очин. Ирэх жил. Тэгвэл бүр сайн байна. За. Тий. Манай төрсөн аав ээж Монгол очмаар байна. Тий, ирнэ.
Оо тэгээрээ. Эрэгчлэр нь. Оо за тэгээрээ. Тий. За энэ усаа яваад хараарай. За сайн цууж байгаарай. За. За. Ой яа ингээд байж яаны 90 нээжтэй. Тий, 90 шүү. 90 шүү. Уцаар ярьж гараа. Ярина шүү. Яраарай. За баяртай. За баяртай. Сайн сууж байгаарай. За. Ийм сайхан хүмүүстэй танилцж Монгол ёс заншил, соёлыг сурж мэдсэндээ баяртай байна. Энэ гэр бүлтэй их тасжээ. Тэднийг би их санах байх. Гэхдээ бидэнд дахиж уулзах өдөр ирнэ гэж итгэж байна.